Арилжааны 14 банк нэгэн зэрэг 8% хүүтэй орон сууцны зээлийг холбохоор боллоо. Өнөөдрийн байдлаар арилжааны банкуд хангалттай санхүүжилттэй эргэд та бүхнийг яарах хэрэггүй гэдгийг засгийн газрын тэргүүн хэлж байна. Эргэд энэхүү зээлийг маш их сонирхож байгаа. Гэхдээ орон сууцны үн хөөрөгдөх вэ гэсэн болгоомжлол тэдэнд байна. 14 арилжааны банкнд 800 орчим тэрэм төргийг хуваан байршуулж иргэдийн зээлийн асуудлыг шийдэж байна. Харин ямар банкнд хэдэн төрг хуваарлсан бэ гэдгийг өнөөдрийн байдлаар арилжааны банкны захирлууд нууцллаа. Иргэд 8% хүүтэй зээл хүссэн өргөдлөө өгснөөс хойш 14 хоногийн дотор арилжааны банкуд зээл гаргах боломжтой гэв. Иргэд өнөөдөр нээлттэй хийж байгаа орон сууцны зээлийн талаар энэ боломжгүй юм шиг байна. Ерөндөө хэн өөрөө хэр хөдөлмөр чадна? Тэр хөдөлмөрсөөр мөнгө олно. Олсон мөнгөнийхөө хэмжээгээр байраа захиална. Ер нь бол сонсохно их боломж их сайхан өөштэй юм болов уу гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээ сайн судалсны оролдож үзэндээ цаашдаа бая бас өөрөө зээлтэй тэрэндээ бас хамруулах хөнгөлж болно гэж байна. Би бас хүүдээ орон сууцны зээл мэл хөөцтөл яг 8% зээлтэй өгөхтөс бидний төлөх тус нэмэлт юм уу гэж бодож байна шүү дээ. Тэгээд одоо 23-нд иргэн төлөлтөй хийх гэжсэн чинь 0.8% хөнгөлтэй зээлэнд хамрагдаад маш их баяртай байна. Сонгуулийн өмнөхөн гаргаж байгаа шийдвэрч гэлээ энэ нь ямар нэгэн байдлаар улс төрчсөн шийдвэр биш ээ гэж ерөнхий сайд тайлбарласан. Намар байгуулагдсан шинчлэлийн засгийн газрын олон сарын хөтөлбөрөөр 18% хүүтэй зээл 8% болж буур чадсан өнөөдөр хэлсэн юм а. Юуны өмнө 8-9 сарын хугацаанд шинчлэлийн засгийн газар маань яавал энэ 18% хүүтэй зээлийг 8 болгож болох юм бэ? Энийний бэлтгэл ажлыг яаж хангах вэ гэдэг дээр үнэхээр толгой гашлахаж ажилласан. Энэ хөтөлбөр 1 жил хэдэн хүнд олгогдоод өнгөрөхгүй удаан хугацаанд үргэлжлэх моргежийн зээл цаашдаа 6 ихний төргөний хуримтлалтай байгаа нийгмийн даатгалын сангаас орон сууцны зээлийг санхүүжүүлэх бүрэн боломжтой гэж арилжааны банкуудын төлөөлөлд үзэж байна. Тэтгэврийн сан алдагдал хүлээж төсөө санхүүжүүлэх тухай асуудал яригдж байгаа цагт нийгмийн даатгалын сан орон сууцны зээлийг санхүүжүүлж чадах уу гэсэн асуулт гарч ирнэ. Аль нь төсвийн мөнгөний, аль нь нийгмийн даатгалын сангийн мөнгөний гэдэг л ойлгохдохгүй байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг энийг ялгаад одоо баруунд өндөр хөвгцэн бусад орнд бол энийг заагалцсан ерөөсө гар дүрдэггүй байхгүй тэр нийгмийн даатгалын сангийн мөнгө рүү. Ийм л байх хэрэгтэй. Ямар нэгэн хугацаа хэтэрсэн зээлгүй 18 нас хүрсэн тодорхой эрхэлсэн ажил орлоготой иргэдэд хүрэх энэ зээлийг арилжааны банкуд олгоход бэлэн гэдгээ өнөөдөр илэрхийлсэн. Өмнөх засгийн газрын үед орон сууцны зээлд хамрагдаад хохирсан иргэдийн асуудлыг энэ хөтөлбөрөөр шийдэх нь. Өмнө нь одоо 6% хүүтэй хөтөлбөр болоод төрийн албан хаагчдын 40,000 айлын орон сууц хөтөлбөр байна шүү дээ. Тэгэхээр энэ хөтөлбөрөд хамрагдсан хүмүүс бол энэ удаагийн шинэ бүтээн байгуулалт орон сууцны хөтөлбөрт бол хамрагдахгүй. А зүгээр өмнө нь арилжааны банкудаас зээл авчихсан байгаа 30,000 хүн байгаа. Энэ хүмүүс бол зээлийн хүн 8% болж буурах юм. Хөнгөлөлттэй зээлийн санхүүжилтэнд мөн хугацаа хязгаар тогтоогоогүй. Тиймээс иргэд энэ асуудал хүлээцтэй хандаж орон сууцаа сонгох боломжтойг албаныхан цахиж байлаа.